зам зуунд ер нь бол маш олон ийм цагдааны шалган байдаг. Гадаагаас Кайро урах хүртэл ойролцоогоор 7 цаг автобусаар явж өнгөрсөн. Замын хажуугаар ер нь бол цөлөөлөл үргэлжлэсээр байдаг. Ягаад гэх юм бол Египтийн газар нутгийн 90% цөл. Тэгээд ерөөдөө бол яг бараг бүх амьдрал, бүх түүх нэг л нарийнх нь ногоон судал дагуу шахалтай оршдог гэж хэлэхэд болно. Энэ бол нийл мөрөн. Грекийн түүхч Геродот Египтийг нийлийн бэлэг хэмээн нэрлэсэн нь бас дэмий хоосон зүйл биш. Мянган жилийн турш энэ мөрөн жил бүр эрэг орчмоо үерлэж үржил шимтлаг үлдээдэг байсан бөгөөд эртний египтчүүд яг энэ мөчийг хуанли болгон шилдэг байсан. Кайро бол зөвхөн Египтийн нийслэл төдийгүй Африк твийн хамгийн олон хүн амтай хотуудын нэг. Арабууд үүнийг Аль-Кахира буюу ялагчууд хэмээн нэрлэдэг. Энэ нэрийг 969 онд Фатимидийн гүрэн эмчийн нийслэлээ байгуулалтаа өгсөн байдаг. Кайро хотод 1000 орчим сүм хийд моск байдаг учраас бас 1000 манарын хот гэж шалтар цолтой. За ялангуяа аль хязгаарын моск түүндээ байгуулагдсан их сургууль нь 1907 онд нэгдсэн бөгөөд өнөө хүртэл тасралтгүй л ажиллагаагаа явуулж буй дэлхийн хамгийн эртний сургуулиудын нэг гэж явдаг. Кайрод ирчээд автобусаасаа буугаад шууд такси бараад хотод руу явсан байгаа. Манай хотод болохоор Гизад буюу яг пирамидынхаа эсрэг харсан маш гоё вьютэй хотел. Хотын хувьд ер нь анхудаа би ийм олон хүнтэйг 22 цаг гаруй хүнтэй ийм хотод орж ирж байсан. Тэгээд яг гудамж замаасаа эхлүүлээл маш сонирхолтой байсан. Яагаад тэгэхээр замуудыг та нар харах юм бол нэг талаа юм 7-8 юутай их нийтээ. Тийм лайн майн байхгүй. Навтай яг гаднаа харагдаж байгаасаа дотор бол маш гоёсэн. За тийм битэрс юм тавьчаад тийм мэддэг явсан байгаа. Тийм Кайрогийн хотын төв рүү буцаад орж ирсэн гизаагаасаа. Тинтэв ер нь маш чимээтэй, замбраагүй хүмүүс ер нь бол байнгын зүгээр яг сигналаараа бүх юм одоо машинууд нь бие биентэйг ярилцдаг юм уу. Тэгээд яа гарцмарц гэж ер нь байхгүй дээ. Хүмүүс сайхан хоёр тишээ харж байгаа л гарчдаг. Одоо бол яг гарцаар гарах надад яа дандаа айгу аимшиг мэддэг байсан. Яг ингээд дайруулчгүй амжсан. Асал масал ерөнхийдөө харагдахгүй. Энэ бол нийл мөрөн. Маш үзэсгэлэнтэй. Маш том. Египтийн ерөнхийдөө яг civilization бараг төлхөр гэж хэлж болно. Тэгээд нийл мөрөн дээрээ жоохон цаг өнгөрөөгөө энэ бас хэсэг агуу гоё хүмүүсийн цагаан өнгөрөх боломжтой ресторан, бролонтой юм хэсэг байт юм байлээ. Гэтэ 25 Egyptian pound төлж ордог. Тэгээд энэ хэсэг цагийг өнгөрөөж агаад тэгээд ер нь бол нэлийн урт өдөр байсан учраас хотел руугаа буцаад амрий гэж явсан. Гизагийн пирамидууд бол бараг 4500 жилийн настай. Дэлхийн эртний 7 гайхамшгуудын дундаас өнөө хүртэл бүрэн бүтнээрээ үлдсэн цорын ганц дурсгал нь. Вау. Өглөөний цагаан ийм гоё вьютай өгтөн гэдэг бол үнэхээр гайхалтайсан.
За тэгээ юм ядаж аваад өнөөдрийн төлөвлөгөө болохоор музей үзэх. JEM буюу Grand Egyptian Museum. Grand Egypt-ийн энэ музей бол ганц соёл иргэншил бүлтэд зориулагдсан дэлхийн хамгийн том музей. 2026 оны эхээр нэгдсэн гэж санаад байна. Нэлийн сүүл нэгдсэн юмэр ч гэсэн. Энэ музейд бол тэгэхээр яг 100,000 гаруй яг тухайн цаг үеийн эд хөрхийн зүйлүүд байрладаг. Тэдгээрийн дунд бол Тутанхамун гэдэг хааны бүх хэрэгсэл түүхэн дагуудаа бүрэн бүтээр нэг дор дэлгэгдэж байсан гэдгээр онцлогтой. Тэгээд өмнө нь болохоор энэ яг Египтийн үндэсний музейд байж байгаа. Одоо болохоор энэ шинэ музей рүүгээ бүгдийг зөөсөн юм лээ. Бид эндээс Кайрод ирэхээс өмнө Luxor гэдэг хотод байдаг яг The Valley of the Kings ер нь 63 юм бунхан олцсон байдаг. Яг та нарт өмнөх сториг нь ярьж хүрэх юм бол яг пирамидууд чинь болохоор одоо нэг пирамид дотор нэг хааны бунхан байгаа гэсэн үг шүү дээ, тий. Тэгээд энэ бол яг ancient Египчүүд одоо ингэж хаана ингэж оршуулдаг байсан гэсэн үг. Тэгээд шинэ цаг үед нь болохоор тэрнээс нэг 1000 жилийн дараа ч юм уу да ингэж яг пирамид шиг ингэж ил газар тий ингэж төмөн зарлаад энд манай хүн байгаа шүү, энд манай хаан байгаа шүү, тэгээд энд манай хааны бүх одоо эд хэрэгсэл бүх зүйл нь байгаа шүү гэдэг энэ пирамид ч юм бол ингэ гаднаасаа угаасаа харагдаад за энэ яг бунхан байна гэдэг хоёр хүмүүс мэддэг байсан. Тэгэж ингэж яг олон зарлдаг байгаа болоод Valley of the Kings гэдэг одоо Египтийн Luxor хотод ийм яг пирамид шиг ерөөдөө хэлбэртэй дээ. Ингээд дээшээгээ ингэж ийм овгор оройтой ууланд одоо илүү хаантайхаа буршлыг ингэж нууж ингэж доош нь ингэж хадгалдаг болсон. Тэгээд тэнд ойролцоогоор одоо хүртэл олцсон байгаа нь болохоор 63 хааны бүх олцсон байдаг. Тэрнээс 63 дахь буюу хамгийн сүүлийн энэ Тутанхамун гэдэг энэ хааны бурш нь болохоор бүрэн бүтнээрээ бүх одоо мумийн жолтоол тэгээд яг бүх идэгч хэрэглэжсэн бүх зүйл нь олцсон гэдэг онцлогтой. Гэвч манай хаан болохоор 19 наснда баймар салуудаа одоо нас барсан. Тэгээд ийм хөлний гажигтай байсан учраас бас сонирхолтой зүйл нь маш олон ийм хаяг олцсон байдаг. Би бас ингэж жаад нэмшилтэй тагийн яг рекорд хийсэн санагдаад байна. Тэгээд Тутанхамун хааны бүх зүйл нь одоо олцсон гэдгээр маш онцлогтой байдаг. Наснда таалал төгсөн энэ хааны хойд насны одоо аялын төлөө бэлдүүлсэн 5,000 гаруй эд зүйлс байдаг. Эртний Египчүүд юу гэж боддог байсан бэ гэхлээр одоо яг энэ яад ер нь юм пирамидыг барьсан гэхлээр чинь одоо тухайн хаан нь нас барсныхаа дараа дараагийн амьдралдаа энэ бүх зүйлсээ хэрэглэн дараагийн амьдралдаа одоо очихт нь бунхан дээр нь бунхных нь ингээд дандаа хаан ч юм уу эсвэл яг пирамидын ингээд ханаар дүүрэн бунхных нь ханаар дүүрэн дандаа юм бичиг сэлсэн байдаг. Тэр бичиг сэлснүүд нь болохоор дараагийн амьдралд нь одоо гайд хийж явна гэж итгэдэг. Тэгээд одоо эргэн тойрны хан бүрт сэлсэн бичиг буюу одоо hieroglyph гэж хэлдэг хэдэн зууны турш хэн ч уншиж чадахгүй байсан нууц бичиг байсан. Одоо яг энэ бунхан дээр ч гэсэн та нар харж байгаа утсан доолгон бичиг хурсууд байгаа. За эдгээрийг нь 1799 онд Росеттагийн чулууг олсноор энэ нут тайлагдах эхлэл тавигдчихсэн.
Тэгээд 1822 онд Шампольон гэд Францын эрдэмтэн байсан гэж санаад байна. Эцэст нэг ийм бичгүүдийг тайлсан. Тэгээд тэр цагаас хойш болохоор эдгээр хан дахин ярьж эхэлсэн гэж хэлж болно. За энэ дээр болохоор одоо яг Тутанхамун хааны бүхэн 9 ийм матрушкагийн юу шиг гэж байрлагдсан. Юмны дотроо болохоор муминаа гэсэн. Энэ жижигхэн болохоор яг толгойд нь одоо өмсүүлсэн баг нь. Энэ хэдэн зуун килограмм алтч хэлээ дээ. За энэ бас ингээд хөл гарантай юм алтан гоёл зүүдэг байсан байна. Энэ толгойн гоёл бас яагаад зүүдэг байсан бэ гэхлээр дараагийн амьдралтаа очихороо нөгөө хаа маань өөрийгөө энэ маскаар таньна гэж үздэг байсан байна. За тэгээд иймэрхүү бухан дотор ийм алтлаг бичиг дүрс бичгүүд дүүрэн болохоор бүгдээрээ яг Тутанхамун хааны башинд одоо ерөнхийдөө олцсон эд зүйлсүүд гэсэн үг. За энэ миний яриадсан таягнууд нь байна. Маш гоё эцтэй. Та нар ингэ боддоо 4500 жилийн өмнө бид нар ийм одоо гахалтай урлаглаг зүйлсүүд үйлдвэрлэдэг байсан бэ. Grand Egyptian Museum-аас ингээд пирамид нь бас маш үзэсгэлэнтэйгээр харагддаг. Одоо 3 хамгийн том пирамидыг гурван эндээс толтон харах боломжтой. Тэгээд бусад өөр бас олдуруудыг эндээс мэдээж харж болно. Энд ирэхээр бол ер нь нэг юм guided tour авах хэрэгтэй байлээ. Бид хоёр яг ийм 2 цагийн guided tour авсан. Маш таалагдсан. Тэр хойно бол харагдаж байгаа нь Египтийн түүхэнд бас хамгийн алдартай хаануудын нэг Рамесес 2 гэд хаан байна. Бараг 70-аад жил 69 жил хаан сууж исэн. Гэсэн чи юм хөөрхөн хүүхдүүд ингээд амар хөөрхөн юм graduation хувцсан мөсч гисэн явж исэн. Энэ суулгаар яг музейм ороод орж ирэхэд ингээд байдаг маш том танхим байна. Oh, they were so cute. За ингээд main яг музейний хэсгээс гараад энэ цааталт нь болохоор юм завны хан бүс музейм байдаг. Ямын том пирамид буюу Хуфугийн пирамид, Хуфу хааны пирамидын дэрэгдээс юм 2 том зав олсон юм байна л да. Тэгээд тэрийг бас яг хажуудлын музейд хийчихсэн байсан. За тэгээд музейг үзэж дуусаад хотел руугаа буцаад харсан. Мэдээж хотелээс минь одоо rooftop bars нь харагддаг энэ пирамидын view үнэхээр гахалтай. Пирамид
5 цагт хаачдаг. Тэрнээс хойшоо ер нь хүн орох боломжгүй учраас ингээд хинч харагдахгүй аяаны машин харагдана. Тэгээд яг нар жаргахыг толдоо цугал өдөр болгон маш гахалтай мэдрэмж авдаг. Өдөр болгон өөрийгөө маш жижигээр мэдэрдэг. Өдөр болгон яг ингээд чинь бодолд оруулдаг. Нар жаргах хугацаа гэхдээ нэг 10 минут болол дуусчдаг. Ингээд багаар тэр өдрийн манаар жаргаж байна. Bye son, see you tomorrow. Болохоор юм seafood pasta авсан. Айгуу гомдтойсэн. Тэг манай rooftop bar шүн бас нэг хүртэл ажилладаг учраас маш юм active. Дандаа амар хөгжим явдаг. Энд манай нэг ах байна. Өдөр болгон амьдараа дуулдаг. Маргааш өдөр нь болохоор пирамидыг ойроос үзэхээр явсан байгаа. Тэгээ ороод ирсний дараа доороос нь автобусаар ингээд тийм панорама цэг рүү очруулдаг. Тэгээд пирамид дотор нь байдаг автобус бол үндгүй. Ингээд буугаад ерөнхийдөө хот харагдана. За тэгээд хотын эсрэг талд нь пирамид нь өглөө яг 7 өргөнлийн эрт очсон учраас баг хүнтэй. Тэгээд айгу гоё шотууд авчирсан. За 3 юм том пирамид. Ер нь бол яг энэ Гиза хэсэгт бол 9 пирамид байдаг. 3 нь бол хамгийн том нь. Хуфу, Хафри тэгээд Менкауре гэдэг л хаадын нэрээр нэрлэгдсэн. Хамгийн том нь Хуфугийн пирамид анх баригдахдаа 146 м орчим өндөр байжгаад бараг 3800 жилийн туршлагын хамгийн өндөр хүний гараар бүтээсэн байгууламж хэвээр байсан. Тэгээд урд нь болохоор боолуудын гараар баригдсан гэж итгэдэг байсан ч гэсэн археологийн малтлагаар ажилчид цалин авдаг чөлөөт хүмүүс байсан нь нотлогдсон. Тэгээд хэдэн мянган хүн 28-9 орчим жилийн турш хэдэн сая чулуун блокийг гараараа зөөж энэ бүхнийг босгожээ. Пирамидын энэ хэсэгт бол зөндөө олон юм тэмээ унаадууд цаашаага яг юм хамгийн 3 том яг пирамид нь гурлаа зэрэгцэн харагддаг хэсгээр очиж болдог. Ойролцоогоор нэг цаг нь 1000 Egyptian pound буюу хэдийн 20 евро муу.
Надад бас их сонирхолтой санагдсан зүйл нь Кайро хот нь нэг одоо Гизагийн хэсэг бол пирамидтайгаа маш ойрхон. Яг ер нь бол 100 метр хүрээгүй газар яг ингээд тэсээр агаад ирээд баригдчихсан байсан. Яагаад ч юм би толгойд болохоор пирамид нэг юм байгалийн хамгаалалттай бүсэн дотоосоо нэлийн хоол явж ирж очдог газар байх болов уу гэж бодсон боловч та нар яг миний хотелоос rooftop-аас харж байгаа view-ийг харсан шүү дээ. Яг ойрхон гэл яг манай хотел яг замын эсрэг талд нь пирамидын яг ордог хэсэг нь байж байгаа. Дөрвөн 500 жилийн өмнө техник технологи хөгжөөгүй үед нэг юм блок нь бараг 1 тонн гаруй жинтэй ийм том зүйлийг тийм бүр 140 гаруй метр хүртэл өндөрийг яаж барьсан болоо тэгэхээр үнэхээр гайхалтай. За ингээд мэдээж жуулчд бол маш ихтэй. Тэгээд жуулчдад тагаад мэдээж 8 хийхийг оролцсон хүмүүс бас маш ихтэй. Энэ ер нь Египтэд ирээд яг Кайрод ч гэнэ үү, Хургадад ч гэнэ үү, Луксорт ч гэнэ үү, ер нь хүмүүс нь яг 8 хийж байгаа хүмүүс жоохон соёлгүй айгүй хэцүү. Яг дандаа ирээл юм ярихыг оролдоод юмаа зарчгаал 50 гэж юу н халахлахгүй тэр нь жоохон хэцүү. Гэхдээ I guess that's just part of the whole experience. За энэ болохоор яг Альберсны бунхан руугаа ордог хэсэг нь болон яг одоо бунхан дээрэмчдийн гаргасан одоо орцсон гэж явдаг. За тэгээд хамгийн сүүлд нь болохоор энэ ойролцоог урталтанд байдаг Сфинкс үзсэн. Энэ бол дэлхийн бас хамгийн том, хамгийн эртний өшөөд урсгалуудын нэг. За тэгээд хажуу талд мэдээж бас том юм сувенирийн зах байсан. За өглөөдөө пирамид үзтээ усгачаад болохоор дараа нь шууд яг хуучин Кайро хот руу явсан. Тэгээд энэ болохоор энэ хотын төр захиалсан байсан. За төр манд болохоор Бабал Футух гэд
энэ газраас эхэлдэг. 11-р зуунд Фатимидын гүрний Бадр аль-Жамалийг шалгаж баригдсан эртний хотын ханы 3 үндсэн хаалганы нэгэн гэсэн үг. 2 дугуй цамхтай энэ хаалга болохоор Фатимидын Кайрог хамгаалж исэн гэж хэлж болно. За хамгийн эхэлж болохоор бид нэр Аль-Хакими москт орсон. болохоор Кайрогийн хамгийн эртний хамгийн том Фатимидын москуудын нэг гэсэн үг. Барилгыг болохоор Халиф Аль-Азиз гээд 1990 онд эхлүүлээд хүүн Халиф Аль-Хаким 1013 онд дуусгасан. Аль-Хаким гэдэг нь болохоор Халиф түүхэнд нэлээд сониун зөрүүд хүн байсан гэж алдартай. Дараа нь болохоор Имдрус шашны дагалдагчид үнийг бурхны илэрхийлэл гэж шүтдэг болсон. 100-ыг дамжсан энэ хугацаанд энэ моск агуулгах тэр байтугай цэргийн адууны хашаач болж уурч байсан. Сүүлийн үед цэргийн засварлагдаж өнөөдрийн 50 байдалд орсон. Тэгээд яг цаанаа хоёр цамхаг бол нэлийн уужин, доторх нь бол нэлийн шинээр цэргийн засварлагдсан байгааг та нар харж болж байна. Египтэд болохоор 5 дахь хагас өдөр бол амралтын өдөр байдаг. Тэгээд 5 дахь өдөр бол ингээд тэр хавь ерөөдөө бүх хүмүүс ирээд өнөр энд залбирлаа үлддэг гэж хэлж байсан. Исламын шинжүүд бол өдөр 5 удаа залбирдаг. Амралтын өдөр болохоор бөөнөрөө цугларч эндээ залбирдаг байна. Тэгээд эндээсээ гарч аваад цаашаага дараагийн үзүүрт очсон. Дараагийн маань зөвцөл маань болохоор Байт аль-Сухями гэдэг байшинд очсон. Тэг мэдээж тийшээ явахдаа бол ийм Учин Кайрогийн гудамжаар явсан гудамжаар мэдээж амьдрал буцалж исэн. Зэнд бол 8 эдэг зүйлсүүд хүмүүс great architecture as well. Хүмүүсийн амьдрал ер нь маш юм буцалсан байдаг. Энэ Байт аль-Сухями гэдэг байшин болохоор 17-р зууны Османы үеийн Кайрогийн оршин суух архитектурын сайн зөвлөгдсөн жишээнүүдийн нэг гэж хэлж болно. Голскийг нь 1648 онд Абди аль-Вахаб ас-Сухями гэдэг хүн барьсан гэдэг. За энэ загвар нь болохоор яг гэр бүлийн хувийн амьдралыг олон нийтээс тусгаарласан загвар гэж хэлж болно. Яг гадны зочид ирэх бол энэ дотор хашаанд нь суугаад гэр бүлийн харилцаа бол энэ дотор нь явна гэсэн үг. Тэгээд манай хүн болохоор 4 их нэртэй. 4 их нэр нь энэ байшингуудад ингээд нэг нэгээр амьдардаг байсан байна. Нэг онцлог зүйл нь гэх юм бол энэ цонхнуудыг та нар харах юм бол гэр дотроос гадаа болж байгаа процессыг харах боломжтой боловч гаднаас дотор нь болж байгаа зүйлийг харах боломжгүйгээр барьсан гэдэг юм билий. За дараа нь болохоор энэ Эль Мойс гэдэг гудамжаар алхсан. Энэ гудамжийг болохоор Кайрогийн үндэслэгч Фатимидын Халиф Аль-Мойс гэд халахын нэрээр нэрлэгдсэн.
Ислам ертөнцийн хамгийн эртний бөгөөд өнөө хүртэл ашигладаг цаар буюу гудамжуудын нэг гэж тооцогддог. За энэ бол тухайн олон нийтийн одоо усан дурдаг газар саун байсан байна. Тийм хуучин Кайрогийн гудамж бол үнэхээр үзэсгэлэнтэй санагдсан. За энэ болохоор Калавун комплекс нь. Калавуны зохицолбор болохоор Мемлүкийн султан Калавун 1280-ад оны дундуур барьсан гэдэг. Дунд зууны хамгийн дэвшилтэт эмнэлгүүдийн бас нэг болох Маристаныг агуулдаг гэж байсан. Тэгээд энэ эмнэлэгт болохоор баян ядуугалт хүн болгон төлбөргүй өмчлүүлдэг байсан. Тэгээд эмчлүүлэгчийг гарахдаа бүр мөнгөнд итгэмж шүгдэг байсан гэдэг юм лээ. Тэгээд тухайн үеийн дундад зууны 90 дэх нийгмийн халамжийн бас Европсын жишээ гэж хэлж болно. Тэгээд энэ зүнслэг аяллаа төгсгөлд болохоор Бэдэл Хүсэний москт очсон байгаа. Энэ болохоор Исламын Кайрогийн сүрхэн дорш хамгийн ариун газруудын бас нэг. Уламжлалт, итгэл үнэмшлэр энд Мухаммедийн ачуу Хусейн Ибн Алиийн одоо толгойг оршуулсан гэж үздэг. Тэгээд гэтээ баталгаатай яг түүхэн баримт ус шашны уламжлал гэдгийг бас хэлхийн зүйтэй. Энэ москийн одоогийн барилга хөвчлэн яг 19-р зуунд шинжлэгдсэн боловч газрын шашны ач холбогдол Фатимидыг үсгтэй. Яг энэ нөгөөний гадна чанга гудамжаас орж ирээд энэ зөксөд бол яг орчмын шүүгангийн намдаад яг тийм шүүрөөр амсгал мэдрэгддэг. За тэгээд түүрийнхаа төгсгөлд болохоор бид нэр Египтийн үндэсний бодлогын фитир эзэн байгаа. Өөрсдөө болохоор ер нь бол яг пизза шийдэл гэж хэлжсэн. Тэгээд дахианы мах болон өхрийн мах гэсэн хоёр сонголтойгоос би дахиад яг навч үзсэн. Тэгээд гомцтойсан. За ингээд аяллахаа төгсгөлд болохоор яг хан эл Халили гэдэг энэ захын ихэнд ирсэн. 1382 оноос хойш тасралтгүй л ажиллагаагаа явуулаад ирсэн худалдааны төв гэж болж болно. Сүрчиг, даавуу, гойлч мэглэл, за тэгэл яг хамгийн ихэнд бол мэдээж одоо олив, зис гэд янз бүрийн дэлгүүрүүд дүүрэн маш амьд, маш чимээхтэй 8-ны хаасаагүй 408 зохиол сонсогдно. Тэгээд мэдээж 40 градус өдөржингөө алхсан юм чинь өтөө уух юм авъя гэдэг энэ 30 North гэд газар өтөө уух юм аваад тэг хотел руу буцсан байгаа. Тэгээд Эвдэрснээс хойш өдөр болгоны энэ яг жаагаж би нар үнэхээр үзэсгэлэнтэй байсан. Тэгээд бидний хамгийн сүүлийн оройч гэсэн нар маш үзэсгэлэнтэйг ярьж аргаж энэ аяллаа бид өндөрлөөсөн байгаа.